За, бид нар саяынхаа төслийг бид арай өөр бид нар бодлогоос үзье. Бид нар арай өөр. За, энэ нэг нэг N нэг, за, энэ 6 6 Э 8 тоо натурал тооны за 5 дахь гэж бодлоо. За, саяынхтай төстэй байдлаар бодно. Саяынхаа төстэй байдлаар бодно. За, бид нар энд яг юм гэхээр аргатай тооны систем учраас за эхнийх, за, сэдэвшигч. 6. За, энэ илэрхийллээ бид эсрэг тэр бичье. За, түүний дараа эсний нэг бичсэн. Эс гэх 2 1 9 болно. Эсний нэг бичсэн. Бичсэн. Эс гэх энэ нэг. Эсний 6 хүчтэй нэг хүчтэй нэг H 8. За, саяынхтай адил нэгийг нэмээд нэгийг хэсэ. Эсний нэг хүчтэй S хүчтэй 9 хоёр n дээр нэгийг нэмээд нэгийг хэсэ. За, энэ эсний нэг хүчтэй S хүчтэй 9 n нэг нэгийг нэмээд нэгийг хэсэ. Эсний 6 бид нар энд яасан гэхээр нэг хэсэг бичээгүй. За, ялгаагүй S гэх 9 n дээр нэг нэмээд нэг хэсэг. За, нэг 8. За, энэ. За, дараагаар нь яах вэ гэхээр 2 m шиг гэхээр нэгийг нэмэхээр за үндсэн эсний нэгийг хүчхэн 10-ын 2 m зэрэгтэй хасах нэг 10-ын хасах нэг нэмэх нь эсний нэгийг хүчхэн 10-ын m дээр нэмэх нэг хасах нэг. За, энэ эсний 6 хүчхэн 10-ын m хасах нэг нэмэх нь 8. За, бүгдийг гишүүнчлэн зарлаа бид нэ. Тэр болох юм гэхээр эсний нэгийг хүчдэг нь 10-ын 2 m нэмэх нь, за, энийг өччихье. Эсний нэгийг хүчдэг нь 10-ын m дээр нэмэх нь нэг зэрэг нэмэх нь эсний 6 хүчдэг нь эсний 6 хүчдэг нь 10-ын m зэрэгт хасах нь эсний нэг тэгээд хасах нь эсний нэг хасах нь эсний 6 нэмэх нь 8 гэсэн. За, бидний бодлогоо хэлсэн. Юм гэсэн. За, бид яах юм гэхээр за цаашаа бичье. Эсний нэг эсний нэгийг. дараагийнхаас нь яах юм бэ? Ихэнх нь 10-ын m-ийг хамгаръя. За, тэгвэл юу болох юм гэхээр 9-ний 10 болон ихэнх нь 9-ний 6 болно гэсэн. 9-ний 6 болно. За, ингээд нэгэн нэгэн нэгэн. За, тэр арын бодоход m гэтгэвэл 9-ний 72, 8-ын 72 хасах нь 9-ний 8. 9-ний 8. За, энэ гэж тоолно гэсэн. За, цааш бичвэл 9-ний 1-ийг бичнэ. 10-ын 2 m зэрэг. За, ингэх нь 9-ний 16 бичнэ. 10-ын m ингэх нь 9-ний 64 байна гэсэн. За, энэ цаашаа бичвэл эндээс бүгдээрээ энэ цаашаа бичвэл бүгдээрээ юу болох вэ гэхээр 3-ын 2 гүжтэн 10-ын m нэмэх нь 3-ын 8-ын ингээд гүйцэтгэх хадгалж гарч. За, эндээс бүгдээрээ яах юм гэхээр 3-ын 1 гүйцэтгэн. За, 10-ынхаа m-ийг задлчих. 9 9 гэхээр 9 m 9 нэмэх нь 1 болно гэсэн. Нэмэх нь 3-ын 8-ын за ингээд квадрат гэсэн. За, эндээс юу болж юм гэхээр эндээс юу болж юм гэхээр юу болж юм 3 3 M зэрэгт нэмэх нь 3 гэж байгаа. Ний квадрат буюу 3 гэж 3 зэрэг 6, энэ болохоор M-ээс хасах 1-ийн ингээд бидний хоёрын тооцоо квадратлах нь гэж байна. Гэж байна. За, бодлого 12. Бодлого 12. Бодлого 12. За, бодлого 12 дээр яах вэ? X, Y, Z гэсэн тоо хамтын талын систем тэнцүү Z, Y, X гэсэн тоо бусдын тоо. За, энэ байх X, Y, Z гэсэн цифрыг олсон. Z гэсэн цифрыг ол. За, тэгвэл бүгд оронгоор нь задлавал X, Y, Z гэсэн тоо чинь за энэ тоо юм лээ. X-ийг үржих нь 10-ын квадрат, Y-ийг үржих нь 10, нэмэх нь Z гэсэн тооны системтэй адилхан задалгаа явуулчих. За, тэгвэл энэ 100x нэмэх нь 10 Y нэмэх нь Z гэсэн. Z. За, дараагийнх нь болохоор Z, Y, X гэсэн тоо 9-ийн тоотой систем. Тийм ээ. Z-ийг үржих нь 9-ийн. Энэ дээр x гэж авч байна. За, өөрөөр хэлбэл юу болох вэ? Sin z negative 9 y энэ дээр x гэж авч байна. За, энэ тодорхойлол яаж юм гэхээр бид анхны өгсөн тестээ бичвэл 100x дээр 10 y нэмэх z хэзээ 81 z нэмэх нь 9 y нэмэх нь x. За, за гэсэн. За, бидний ингэх хэлээ. Ингэх хэлээ. За, x орон гарыг x x нэмэх нь y хэзээ 80 z. 80. За, эндээс бид нар y олъё. Тэгвэл 80 z 99 x 99 x. За, энд анхаарахад манай, за, энд анхаарахад x, за, y z чинь 9-ээс бага, 9-ээс бага, тэгээс их буюу тэнцүү. Гэтэл хэдэн байгаа болж байна? X Z 2 тэгэж, за, ийм нөхцөлийг хангах хэрэгтэй. Манай X Y Z чинь ийм нөхцөлийг хангах хэрэгтэй. За, тэгвэл бүгдээ шалгаж үзье. Шалгаж үзье. За, X нэг үед. Нэг үед X нэг үед. За, мэдээж Z нэг байж болохгүй. За, бид нар бичье. Нэг Z хоёр гэж шалгая. Хоёр гэж шалгая. Тэгвэл 160-аас 99 буюу энэ манай нөхцөлийг хангахгүй учраас энэ дээр шийдвэр шиг гэсэн. За, x тэнцүү 2 гэж шалгая. 2 үед 2 үед манай илэрхийлэл маань юу болох вэ гэхээр y тэнцүү 80 z-ээс хасах нь 198 болох гэсэн. За, мэдээж энэ z нь 1 байж болохгүй, 2 байж болохгүй. За, 3 гэж шалгая. Z тэнцүү 3 үед y тэнцүү 240-оос хасах нь 198 болно. Энэ бас шийдэх болохгүй учраас шийдэх. За, x тэнцүү 3 гэж шалгая. 3 гэж шалгая. Тэгвэл манай илэрхийлэл болох нь гэхээр 8 Z-ээс хасах нь 19 17, за, 297 болно. За, мэдээж Z нь 1 байж болохгүй, 2 байхгүй, 3 байх 240 учраас болохгүй. За, 4 гэж шалгая. Z тэнцүү 4 гэж шалгая. За, энэ дээр яах юм гэхээр 320-аас хасах нь 297. Тэгээд энэ нөхцөл юм гэсэн. За, x тэнцүү 4 гэж шалгая. X тэнцүү 4 гэж шалгая. 4 гэж бол манай илэрхийлэл маань юу болох вэ? 80 Z-ээс хасах нь 396 болно гэсэн. За, мэдээж Z маань хэд байх вэ? 1 байж болохгүй, 2 байж болохгүй, 3 байхад 230 болохгүй, 4 байхад 320 болохгүй. За, Z тэнцүү 5 5. Тэгвэл Y тэнцүү 5 8 400-аас хасах нь 396 буюу 4 гарна. За, энэ тохиолдолд манай шийдвэр гарна гэсэн. Энэ тохиолдолд яаж юм гэхээр x нь 4, y нь 4, z нь 5. За, энэ 5 гэсэн. Энэ гарна гэсэн. За, гэх мэтчлэн. Мэтчлэн. За, цаашаа одоо нэг шалгах чи x нь 5 үед 5 үед шалгахад y тэнцүү 80z 80z хасах нь, за, 5 үед 5 45 4. 59 37 39 495. За, мэдээж Z 1 2 3 байх гэж тоо. За, 4 байх болохгүй, 5 байх болохгүй. За, ингээд 6 байхад 6 8 40 480 болохгүй. За, ингээд Z 7 байж. 7 гэж шалгая. Тэгвэл Y тэнцүү 5 8 56 560-аас 495 энэ манай нэгдлийг хангах уу гэсэн. За, гэх мэтчлэн шалгахад x одоо x 6 7 8 үед шалгахад энэ бас нэгдлийг хангахгүй байгаа. Тэгвэл манай бодлогын маань шийд 445 буюу, тийм ээ, 445 адилхан тооллын систем. За, нөгөөх нь 544 нь болохоор хисдийн тооллын систем. Хангасан ганц шийдэл гарч таарчна. X нь 4, Y нь 4, Z нь 5 гэсэн нэг шийдэл байх нэ.